Араас олон. Сарын өмнө энэ сууж явж бас зөндөө одоо авсан байсан шүү дээ. Аманд ярьж ардуулсан байсан. Хоёр гурав чамайг гаргана уу? Гаргаад юм байл. 4 цагийн тал гэдэг. Харагдаад өнгөрчдөг шүү дээ, тий. Тийм юм байл. Гуруулаа яа чинь сайхан шүү дээ. Засгийн газраас жил бүрийн сар шинийн баярыг угтаж бас малчин түмнээ алдаршуулж, улсын алдарт малчин, улсын аварга тариаланчаар тодруулдаг уламжлалтай. Үүний дагуу бас Булган аймгаас нэлээдгүй олон малчид маань хөдөлмөр зүтгэлээ үнэлүүлж байгаа. Тэгээ үүний нэг нь бол өнөөдөр Гурван сумын Хогн багийн малчин Дашцэвгийн Мэндбаяр байна. Тэгээд шагналыг гардуулахаар Монгол Улсын Их хурлын гишүүн, за төрийн байгууллагын байнгын хорооны дарга Жадамбын Бат-Эрдэнэ хүрэлцэн ирсэн байна. Гурван сумын Хогн багийн малчин Дашцэвгийн Мэндбаяр тань аа. Үндэсний баялаг болсон мал аж ахуйгаа тогтвортой эрхлэн эх орныхоо эдийн засагт үнэтэй нэмэр оруулсан өчүүл хөдөлмөрийг тань үнэлж улсын аварга малчнаар шалгаруулан хүрэлцэн Эрдэнэс мал төлбөрийн тань буян ишээр аривчлан илэрч байх болтугай. Монгол Улсын ерөнхий сайд Ил Оюун-Эрдэнэ, хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд Ж их хоёр 17 дугаар жарны модон могой жил 2025 он гэсэн байна. Манай аав чинь мундаг тэр малчин, аймгийн сайн малчин байсан. Тэгээ адуун тех сайн, адууг сайхан эдлэн адуу сайхан ерөнхийдөө морь уйдаг байсан. Одоо манайх дөрвөн хүүхэдтэй. Хоёр том нь хүү. А нэг нь болохоор хотод байгаа. Одоо дараагийнх нь одоо малчин болох л юутай байгаа. Дараагийн бага хоёр нь бол охин. Ерөнхийдөө байлгүй яг одоо ер нь бас л тийм байгаа шүү дээ. Хөдөө чинь ер нь юу дандаа л ерөнхийдөө нас тогтцсон тийм асуудал ерөнхийдөө залуучууд ер нь ховордсон. Дандаа хот руу явчихсан тийм байгаа. Ерөнхийдөө л энэ цэвэр гар одоо тэгээ өөрийнхөө одоо ерөөсөө яг бодлоор бол өөрийнхөө өөр өөрөөр л явна гэсэн үг шүү дээ. Тий. Яг л өөр өөрөөр. Ерөнхийдөө л ер нь өглөө босоод тэгэл орой ерөнхийдөө харахгүй болсон байсан ч гэсэн тэгэл одоо мал байхгүй бол тэгэл явна шүү дээ. Өө их баяртай байна. Одоо тэгээд одоо төрүүлж өсгсөн аав ээждээ их баярлалаа гэж хэллээ. Ачтай буянтай аав ээжийнхээ хүчинд одоо тэгэл үдээ зэрэгтэй сайн сайхан явж байна да. Тэгээд хоёр сайхан аавдаа, хоёр сайхан ачтай ээждээ тэгээд аав ээжийнхээ өргөжлөл болоод үдээ зэрэгтэй явж байгаа сайхан ханьдаа талархъя. Тэгээд гурван булаг сумынхаа сайхан нутгийнхаа бүх иргэдэд тэгээд тавдугаарынхаа хамт олонд энэ сайхан өдрийн мэндийг дэвшүүлье. Оо, малчин байсан. Насаараа мал малаа тэтгэвэртээ гарсан юм байна. Тэгээд би одоо гурван малчин хүүхэдтэй, гурван малчин маань гурвуулаа алтан төлийн эзэн, аймгийн сайн малчин. Тэгээ энэ жил том охин маань улсын сайн малчин болсон. Тэгээ маш их баяртай байна. Гурван хүү одоо гурван охинтой. Тэгээ одоо энэ манай Мэндбаяр маань одоо гурав тан. Тэгээ дээрээ нэг ахтай эгчтэй. Тэгээ гурав дахь хүн. Тэгээд манай хүүхдүүд цөмөөрөө одоо хөгөн багадаа малчид. Тэгээ одоо гурван булгийн одоо хөгөн багад тэд малчид ингээл удам дагасан малчид бид хоёр хүүхдүүдийнхээ автай ингээл удам дагасан малчид ингээ хүүхдүүд маань дагаад ингээл малчид болсон. тий. Тэгээд гурван хүү маань гурвуулаа гат одоо хөргөнүүд маань хөгнүүд маань ч гэсэн сайхан малчин тэгээд дурсмаа тэгээ мянга тэгэхээр сайхан л байдаг тий. Тийм. Тийм удам дагасан малчид гэдгээрээ бас би өөрөө одоо хүүхдүүдийн дагуулад малчин болох бас сайхан л байдгийн даа ингээд тийм мал дагаад амдасна гээд буянт мал дагах сайхан юм байхгүй юм да сайхан да. Хүү өнөөдөр тэгээ хүүгээ ингээ улсын сайн малчин болсон одоо сайхан баярлж байна одоо тийм. 2 жилийн өмнө одоо 90 23 онд юм уу миний хүү чинь алтан төлийн эзэн бас алтан уурганы эзэн болсон шүү дээ. Манай Мэндбаяр тий тэгээ энэ жил яаж юм да улсын сайн малчин болж сайхан байна өө..